Байгалийн ухааны нэгдмэл агуулгын олимпиад хоёр дахь жилдээ боллоо. Би гэс нэг 0 ороод ирье. За, хурдлаарай. Юу юугүй шууд дүн гарчихна. Харин тийм ээ. Би түрүү жилийн олимпиадаас хойш энэ олимпиадад маш их бэлдсэн. Ер нь би гайгүй оролцсон гэж бодож байна. Чи сайн оролцсон байх. За, амжилт хүсье. Баярлалаа. Чамд ч бас амжилт хүсье. Түрүүлсэн сурагчдад шагналыг гардуулав. Нэгдүгээр байранд шалгарлаа. Баяр хүргэе. Ямар нэгэн арга хэмжээнүүд гарч ирээд нэг хоёр удаа зохион байгуулагдаад л алга болчхоод байдаг. Тиймээс манай энэ олимпиад цаашаа үргэлжлүүлэн яваасай гэж хүсэж байна шүү. Энэ байгалийн ухааны нэгдмэл агуулгын олимпиад маань уламжлал болоод явж байгаад маш их баяртай байна. За, ямар ч тохиолдолд хүүхдүүдийн боловсролд зориулсан ажлуудыг цаашаа үргэлжлүүлэх болно. Бид удахгүй гадаадад суралцах оюутнуудын тэтгэлгийг зарлана. Хэлсэн л бол хийн. Бат-Өлзийн Бат Эрдэнэ.